үзэгч та бүхэндээ алганыхээ ток шоу хүрч байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Сэний телевизийн уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг манай нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Тэгэхээр өнөөдөр бид та бүхэнтэй бас нэгэн өвөрмөц эрхэмсэг ертөнцийг уулзуулахаар нэвтрүүлгийнхаа хоймор урьсан байгаа. Ингээд өнөөдрийн зочинтой холбоотой видео мэдээллийг дэлгэцэнд үзээд студидтэй эргэн уулзцгаая. Үзэгчтэй өнөөдрийн алганыхээ ток шоу үзэгч та бүхнийг дохионы хэлний хэлмэрч С.Бямбадэлгэр гэгчтэй уулзуулахаар нэвтрүүлгийнхаа хойморт урьсан юм а. Ингээд таныг манай нэвтрүүлгийн тайзнаа урьж байна. За сайн байна уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Хойморт урьж байна. Мөн ч удаан урьж байж нэлээд удаан хугацааны дараа уулзлаа да. Баярлалаа танд. За баярлалаа. Өрсөнд баярлалаа. За ажил ихтэй байна уу ордоо? Ер нь аль өдөр тутамны ажил байна. Тэгээ бас гинтийн одоо тий үед яаралтай хэлмэрчлэх гэл ажлуудах гардаг. Монголын дохионы хэлмэрчдийн холбоо гэж төрийн бас байгууллага байгуулсныг сонсон. Тэгээд холбоогоор сонин сайхан юутай байна? Та бүхэн 2020 онд ямар зорилго тавьж байна? Өнгөрсөн хугацаанд юу ямар ажлуудыг амжуулсан бэ? Дохионы хэлний хэлмэрч орчуулгчтай холбоо гэд байдаг. Гэхдээ энийг би байгуулаагүй. Манай одоо найз нар гэдэг 5 эмэгтэйчүүд байдаг. Одоо манай холбооны тэргүүн соёлмаа, тэгээд болормаа, сайн баяр, цэнгэл, тэгээ бид 5 ерөнхийдөө бүр 94 хоноос хойш яг ингээд сонсголгүй найз нөхөстэй болоод тэгээ одоо тухайн үед одоо нөгөө сүм цуглааны чиглэлээр айгүйх сонсголгүй хүмүүс цугладаг. Тэнд бид нэр ингээд сайн дураараа жоохон 17 8 настай охтууд ингээл те тэнд ингээд яг сонсголгүй хүмүүс тусалж ингэж ажиллаж эхэлсэн. Тэгээд сүүлд бид нар ерөнхийдөө ярилцаад яг энэ 5 эмэгтэйчүүд бид нар ярилцаад найз нөхдөөрөө ярилцаад ийм холбоо байх нь их зүгээр юм аа гэд одоо энэ тавлаа ярилцаад яг 5 хүн зөвшөлдөөд яг энэ хэлмэрч орчуулга дохионы хэлний хэлмэрч орчуулгын холбоог бий болгоод тэгээ манай сайн баяр одоо яг тэн дээр ажиллаад соёлмоо маань яг ингээд бүх зүйлийг одоо хүртэл тэргүүнээр нь ажилладаг ингээ хийгээд явж байгаа юм байдаг. Холбоо байгуулагдсанаар давуу тал нь ер нь юу байдаг бол Монгол улс бол одоо бас зорилттой бүлгийн иргэд рүүгээ чиглэсэн үйлчилгээ, төрийн үйлчилгээ, байгууллагуудын үйлчилгээ бол тиймч айхтар хангалттай төвшөнд бол байдаггүй шүү дээ, тийм ээ. Тийм. Ер нь бол холбоо байгуулсан бидний бол яг чин бас нөгөө хүсэл байсан л та яг энэ сонсголгүй найз нөхцөө туслах юмсан энэ бас ингээд нийгэмд энэ те үйлчлэгийн ойлголтыг түгээх юмсан гэсэн юм чин хүсэл бас байсан. Нэгдүгээр хоёрдугаар бид нар бараг 20 гаруй жил 17 8 20-од жил ингээд дандаа сайн дураараа те хин нийгэм биднэрт ямар нэгэн байдлаар те одоо ингээд одоо төлбөр төлдөггүй те дандаа сайн дурын байдлаар гэрээсээ одоо хаанч байсан тэгэл найз нөхдөдөө гуйхт очиод ингээд хэлмэрчлэл туслаад явдаг байсан. Тэгээ энийг ерөнхийдөө юм болгохон зүйтэй маа гэдэг. Энэ чиглэл дээр манай соёлоотой сайн ярилцаарай. Холбооны тэргүүдээс уулзаад айгүй тодорхой танд хүнд мэдээлэл өгч чадна. Гэхдээ энийг бол үүсгэн байгуулагчид нь ялцчихгүй одоо яг энэ сайн баяр болормаа цэнгэл тэгээ би ингээд соёлоо ингээд бид хэдий яг ярианаас үүссэн юм төрлийн бас байгууллага байдаг. Би яг энэ байгууллагатаа зүгээр хэлмэрч орчуулагч гэж байж байдаг. Бусдаар бол нэг тийм одоо зүйлүүдэд оролцсон бах тий удирдах зөвлөд мөвлөг ерөнхийдөө тийм юм бол нэг сайн яадаг манай соёлоо аягуулсан авч явдаг. Одоо бас нэг үе бодоход дохионы хэлмэрчд нэлээ олон болцсон байна. Хүмүүс бас наад захын анхан шатны нэг хідэн үгтэй ойлголцдог юм болцсон байна л да. Энэ нь бас та бүхэн нэгдэж ажиллаад нийгэм рүүгээ хүрч байгаагийн нэг жишээ болов уу гэж хараад байгаа юм. Энэ нөгөө дохионы хэлний яг хэлмэрч бэлтгэж байгаа юм сургалт Монгол улсын хэмжээнд ер нь бол байхгүй. Энийг төрийн бодлогоор бол байхгүй. Төрийн бодлогоор байхгүй. Тэгээ манай одоо энэ холбооны зүгээс бол төсөл хэрэгжүүлээд
яг энэ дохионы хэлний хэлмэрч бэлтгэх одоо нэг 2 жилийн юм төслүүдийг бас хэрэгжүүлж байсан. Энд бол нэг 50-аад хүн бүртгэж аваад 50 хүнд явсаар агаад ерөнхийдөө сонсголгүй ээж аавтай буюу одоо тий сонсголгүй ээж аавтай хүүхдүүд бидний харал кодо содо гэж нэрлэдэг. Гэхдээ яг энэ англи юу гэхээр сонсголгүй ээж аавтай хүүхдүүд тэр нөө төрхөөсөө ингээ яг тэр хэлний орчинд өссөн хүүхдүүд илүү энэ дохионы хэлийг ойлгодог. Илүү энэ дохионы хэл дээр юм чадвартай байдаг учраас энэ хүүхдүүд илүү сурж үлдээд одоогийн байдлаар бас нэлээд хэдэн хүүхдүүдийн яг дохионы хэлний хэлмэрч орчуулагч одоо мэрэгжлийн гэдгээс гадна нэг дадлагжигч орчуулагч гэдгээр манай холбоон дээр ажилтдаг хүүхдүүд байна. Ер нь дохионы хэлээр одоо тэр сонсголгүй иргэд манд хэд орчим хувийн ойлголт авдаг болов? Ер нь бол энэ хэл өөрөө бас нэг тийм юу шүү дээ, онцлогтой. Ялангуяа манай дохионы хэл бас их тийм онцлог хэл шүү дээ. Амьд хэл байхгүй одоо ямар нэгэн байдлаар ингээд цаасан дээр бичээд ингээд сурдаг бол хэл биш. Яг нэг харааны хэлэн дээр суурилсан, харааны мэдрэмжэн дээр суурилсан. Тэгээ болж игэл ингээд яг бодитоор ингээд үзүүлдэг юм. Тэрийг ингээд чэйжилдэг. Тэгээ тэрнийг бас ингээд яг ургуулan бодож ингэжтэй ямар үед ингэж хөвөрж яаж одоо манай өгүүлбэрт орж ингэж дохионы өөрийн гэсэн бүтэц бүрэлдэхүүнтэй бие даасан тогтсон хэл баггүй. Тэгэхээр энэ хэлнийг одоо хэрэгжилж байгаа хүмүүс ялангуяа янз бүрийн төвшөнтэй байдаг. Тэр нь болохоор нөгөө сонсгол, алдалт, бууралт тэгээд нөгөө боловсрал гэдэг айгүй олон юмнаас шалтгаалдаг. Тэгэхээр ер нь энэ хэлийг бол 100% ойлгоход бас сонсголын бэрхшээлтэрүүд бүр айгүйс сонсголгүй иргэд маань яг энэ чиглэлийг хэлдэг хэрэглэм айгүйсээ ойлгодог. Бүр 100% бараг энэ агуулгын цаана юу яваад байгааг маш сайн ойлгодог. Яг энэ дохионы хэлийг бас одоо ингээд ойлгохгүй байж магадгүй гэж чи асуудаг байл л та. Бас нөгөө нэг дохионы хэлний үзүүлж байгаа илэрхийлэлээс шалтгаалаад буруу зуруу ойлгодог, эсвэл дутуу ойлгож хүлээж авах, нарийн утга агуулгыг мэдэхгүй байх. Яг нэг тийм байдаг шүү дээ. Нэг англи хэлний одоо хүлээж авч байгаа хүнээсээ болох юм байна. Жишээлбэл нэг англи хэлний одоо анхан шатны мэдлэгтэй хүн болвол англи хэлний одоо бүрэн гүйцэд одоо зүйлийг бас ингээд хараад за энэ нэг ингэж энэ гэж магтаж хүлээж авдаг те. Үүнтэй адилхан дохионы хэлний одоо төвшин буюу тухайн хүний дохионы хэлний одоо дохионы хэл яг тухайн бидний одоо энэ хэрэгжилж байгаа тогтчийг сонсголгүй хүмүүс өөрсдийнх нь хэл шүү дээ. Одоо бид нар сонсголгүй хүмүүсээс энэ хэлийг сурж байгаа шүү дээ. Тэрнээс ямар нэгэн байдлаар зохиож бас сурна гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр хүрээнээсээ энэ сураад ингээд буцаад энэ мэдээллийг ингээд боловсруулж өгж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө яг үзэж байгаа үзэгчд буюу тэрийг харж байгаа хүмүүсийн одоо 100% гэхээсээ илүүтэйгээр нөгөө хүлээж авж байгаа нөгөө хүний одоо төвшнгөөс шалтгааж байгаа. Одоо хичнээн одоо энэ дохиог үгийн баялаг нь хэр вэ те тэр дохионы баялаг нь хэр вэ тэрнээс шалтгаалдаг. Тэгээ ерөнхийдөө бол агуулгаар нь маш сайн хүлээж авч маш сайн ойлгодог гэж. Ягаад гэвэл сонсголгүй иргэд бол маш тийм мундаг одоо хүмүүс штэ. Хүмүүс яг нэг жоохон дутуу ч юм уу те гэж хүлээж аваад ах шиг тийм биш. Манай сонсголгүй найзууд энэ сонсголгүй хүмүүс бол маш гайхамшигтай ертөнц бас сайхан хүмүүс байдаг штэ. Ойлголт нь ч гэсэн айгүй тийм бидний одоо харж байгаа өнцгөөс одоо өөр өнцгөөс харах чадвартай те юмыг үзэх үзэл нь бас арай нэг тийм эерэг гэгээлэг байж магадгүй тийм ээ. Ер нь бол хүн нөгөө сайнтай муутай те урт мод ч урт богино байдагтай яг л адилхан бид ямар вэ яг тэр хүмүүс бас яг л тийм л байгаа. Тийм л байдаг ер нь бол. Тэр хүмүүс одоо эерэг гэгээлэг амьдралд хайртай хүмүүс байдаг. Одоо зорилттой бүлгийн хүмүүс маань 110,000 гаруй байдаг. За сүүлийн тоогоор бол хүүхдтэй нийлүүлээ бараг 185 орчим мянга байдаг гэсэн судалгааг би харж илаа л да. Яг одоо дохионы хэлээр ярьдаг хоорондоо ойлголцдог хэд орчим иргэд байдгийг энэ топ ер нь байдгүй. Ерөнхийдөө 2010 оны хүн ам орон зүйн тоолго байгаа даа шүү дээ. Тэрнгээр би Монгол улс бол ерөнхийдөө иргэдэд тоолохдоо 12,800 сонсголгүй одоо иргэн байна гэж тоолсон. Яг энэ дундаас яг идэвхтэй энэ дохионы хэлээр харилцах хүнийг бол 6,000 7,000 гэдэг янз бүр ерөнхийдөө үздэг. Гэтэ ер нь бол яг олон улсын буюу одоо Монгол улс одоо авсан тоо баримт бол хамгийн сүүлийн тоо баримт тэр. Тэрнээс хойш бол яг салбар одоо бараг 10 жил өнгөрсөн шүү дээ. 10 жил өнгөрсөн. Одоо 2020 оны 1 сар одоо ингээд тоолго эхэлсэн шүү дээ. Хүн ам орон зүйн тоолго эхэлсэн байгаа шүү дээ. Явж байгаа шүү дээ. Тэрнээс хойш ямар тоо гарахыг бол бас мэдгүй.
Ер нь салбар болгон дээр өөр өөр тоо гардаг. Хүн амын тоо ихссэн юм чинь бол энэ хүмүүсийн тоо ч гэсэн нэмэгдсэн байгаа. Бас нэг ийм юм байт юм байлаа шүү дээ, нөгөө явцын дунд сонсголгүй болдог тий. Одоо хөшөрхөөрөө чихэн дүлэрдэг хүмүүс ч одоо яг сонсголгүй иргэдийнхаа тоонд ороод л яг тохоогоор ойлголцоос өөр аргагүй болоод явцдаг. Тийм нөхцөл байдал бас үүсдэг юм шиг байгаа юм тий. Тий. Ер нь аль хэцүүлтэй нөгөө зургийнхаа дууг ингээ хаачаад зургт үзээд үзэхгүй тий. Үзмээр байдаг, сонсмоор байдаг, мэдмээр байдагтай аман ангалцаал байна. Ингээл хэцүү. Гэхдээ тэгэхэд тэр хүн болоод сонсохгүй байгаа болохоос тэр хүн бол бүгдийг хийж чаддаг, бүгдийг мэддэг, бүх юмыг бол ойлгодог тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүсийн ертөнц дунд одоо тэднийг олон нийтэд холбох нийгэмтэй холбох гүүр болж яваагийн хувьд та тэдний өмнөөс одоо яг нийгэмд дуурахыг хүсдэг тэр эмзэглэл баяр гуниг ер нь юу байдаг вэ? Ер нь бол би зүгээр хувь хүнийхээ хувьд ер нь бол хүн болгоныг адилхан гэж үздэг. Бид нэр тэгш иргэдтэй, тэгш боломжтой байгаасаа гэж үздэг. Өөрөө ч тэгж хүсдэг. Тийм учраас сонсголгүй ирдэг ямар нэгэн байдлаар учир дутагдлаа, дутмаг те одоо юм ойлгохгүй байна, чадахгүй байна гэж одоо нийгэм бити хараасаа те сонсголгүй хүмүүсийн дунд ямар гайхамшигтай Азиа, дэлхийд те одоо ажил хийж байгаа хүмүүс ч байна. Сонсголгүй хүмүүсийн дунд ингээд ер нь бол маш мундаг хүмүүс, маш олноор байдаг. Тийм учраас тэрийг айгүй зөв хараасаа те энэ хүмүүс айгүй буруу ярьдаг, буруу ойлгож байна гэж ингэж харахаасаа илүүтэйгээр яг тухайн хүн чинь хүнд ямар л одоо зүйл байдаг. Яг л тэр зүйлийг нь сонсголгүй иргэд маань бас даван туулж явж амьдарч байгаа. Маань сонсголгүй иргэд харьцангуй айгүй тийм мундаг, ухаалаг юмны одоо тий холыг харсан юм хүмүүс байдаг штэ. Яг нийгэм тэрийг харахгүйгаараа хөгжлийн бэрхшээлтэй гэдэг ч юм уу ямар нэг юм дутуу байна гэж хараад ингэж хүлээж аваад өрөвдөөд хайрлаад тий өрөвдөж хайрлаж байна. Гэхдээ арай жоохон буруу аргаараа манай сонсголгүй найз нөхдөд тэгдэж штэ. Яагаад намайг ингэж үзээд байгаа юм? Би яг чамтай адилхан штэ. Яагаад намайг арай өөр нүдээр хараад байгаа юм те? Хэрвээ би тэр хүн өөрийгөө сонсголгүй гэж хэлээгүй ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар тохиор зангаагаар яриаггүй гудамжаар алхаа явж ивэл хүмүүс бусдын адилхан гэж хараад хүндлээл ингээл мэдлэл өнгөрнө штэ. Ер нь болол те. Гэтэл сонсголгүй гэдгийг мэдэнгүүтэл ингээл те яана ямар өрөвдмөр юм бэ ч юм уу те нэг арай нэг өөр нүдээр хардаг. Энийг бол бас арай юм биш юм аа гэдгийг бас айгу олон найз нар маань хэлдэг. Тэгээ энийг ч гэсэн би яг хүлээн зөвшөөрдөг. Тэгээ нийгэм багаар ч гэсэн бас өөрчлөгдөж байгаа учраас одоо сүүлийн үед бол адилхан иргэн юмаа гэдэг талаас нь хүлээж авах байдал арай жоохон өөр болцсон юм уу гэж надад харагддیں۔ Тэр нөгөө сонсголгүй одоо хөгжлийн бэрхшээлтэй гэж нэрлэгч өөр айгу буруу гэдэг байгаа шүү дээ тий. Зорилтод бүлгийн тэр хүүхдүүдийн сургууль дээр нэг айхтар бослого эсэргүүцэл гарлаа да. Тэрнээс хойш тэдний одоо дуу хоолой нийгэмд бас нэлээ байр суурь эзэлдэг болжээ гэж надад харагдаад байгаа шүү дээ. Одоо тэр сургууль дээрх байдал ер нь засарсан, гайгүй болсон байдаг болов. 29 дугаар сургууль бол тусдаа сургуулийг 10 жилийн ерөнхий боловсролын эрдэм олгодог. Боловсрол олгодог сургууль шүү дээ. Би бол 29-ийн сургуулийн одоо ажилчид багш нартай бас ингээд холбоотой ажиллагаад ингээд би биенээсээ туршлага солилцоод ингээд одоо манай 29-ийн багш нар бол бас айгүй сайн өөрчлөгдөж байгаа. Ер нь бол бас хэцүү шттэ ингээд хүмүүс ингэдэг байхгүй юу чи ингээд 29-ийн багш та нар одоо ингээд айгүй сайн тохио таах хэрэгтэй гэл ингээд ярьж байгаа. Нэг талын зөв нэг талын бол яг нөгөө хүнд чинь яг ингээд нөгөө сургуулаа төгсөөл багшаар ингээд сургуульд ороод ирдэг ямар ч тохионы хэл байхгүй ямар ч англи хэл байхгүй ажил орж байгаатай яг л адилхан. Тэгэл тэр хүн чинь явцынхаа дунд нөгөө англи хэлээ биеэдагаа сурж байгаатай адилхан. Манай 29 бүх сургуульд орж биеэдагаа тохионы хэлээ сурж байгаа. Бараг тэр сургуульд багшлах гэж очиж байгаа нь илүү талархмаар юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд ер нь бол яг энэ салбарт бас ингээд ажиллаж амьдарч яг ингээд бас өөрийнхөө амьдралыг холбоно гэдэг бол бас л нөгөө ингээд юм сэтгэл зүтгэл гаргах тэгэл дээрэс нь маш бүтээлч байх гэл олон чадваруудыг олон зүйлийг хүнээс ингээд юм шаарддаг одоо зүйл ахгүй юу багшлан дээрэс нь тохионы хэлээ сурна тохионы хэлээрээ ингэж одоо хичээлээ заана гэдэг бол багш нарт бол яг сурах боломж маш их байгаа. Яагаад гэвэл сонсголгүй хүүхдүүдтэйгээ маш их ойрхон ажилладаг. Тиймээс сонсголгүй хүүхдүүдээсээ тохиогоо сураа сонсголгүй хүүхдүүдийн орчинд байгаа нь бас тэдний маань бас давуу тал.
сонсголгүй хүүхдүүд өөрсдөө одоо тэр хэлээ бий болгодог, бүтээдэг гэж би өмнө нь нэг сонсч ирсэн. Тэр одоо үнэн үү худлаа юу? Тэгээд дэлхийн одоо дохионы хэл гэж нэг байдаг ч гэсэн тэр нь болохоор монгол үг их багтай. Тэгээ орон өөр өөрсдийнхоороо яг тэр өөрийнхөө хэлэнд суурилсан, өөрийнхөө соёлд суурилсан тэр хэлийг бий болгодог гэж сонсч ирсэн. Одоо ингээд жишээлбэл манай нэг хоёр найз байдаг байхгүй юу? Тэр хоёр маань нөхөр нь манай найз оюун цэцэг наттай хамт ажилладаг. Нөхөр нь бол бас манай оюутан байж байгаад ингээд бид нэр ингээд ярьж байхад ингээд тэгжсэн. 8 нас хүртлээр өөрийгөө яг ингээд сонсголгүй гэж одоо итгэхгүй байгаа штэ. Дохионы бусад хүмүүс яг наттай адилхан ингээд дохионы хэлээр ингээд ярьдаг. Тэгэл гэж ойлгож байгаа байхгүй яг нат чиг гэж одоо тэгээд өөрийгөө сонсголгүй гэж мэдхгүй тэгэж ярьж байгаа байхгүй. Тэнгүүт нь яагаад ч юм би сургууль дараа мэдсэн гэ. Тэгэхгүй чи юм уу ямар сони би бас надад бас шинэ юм байгаа байхгүй. Өдөр тутамд би ингээд сонсголгүй иргэдээс айгүй их юм сурж ингээд айгүй их мэдэж ийм байд юм байна гэж сурж авч байгаа хүн шүү дээ. Одоо ч би сурсаар л байгаа. Тэгээд хэлж байгаа байхгүй юу. Би ингээд 1-р ангид ороод 29 дахь сургуульд ороод энэ хүмүүс яриад байгаа юм байна. Ингээд хүмүүс ярьдаг. Бид нар бол ингээд дохионы хэлээр ярьдаг. Би ингээд сонсохгүй байгаа юм байна гэдгийг би олвол ингээд сүүлд мэдэж авсан ингээд ярьжсэн. Тэгээд бас олон сонсголгүй залуучууд маань төрөнгүүтэй ерөнхийдөө манай залуу сонсголгүй иргэд тийм шүү дээ. Төрөөл өөрөө ингэж харж байгаа л тэ би ээжигээ өрдөөсөө л одоо ингэх ёстой юм байна. Би ихчигээ өрдөөс ингэх ёстой юм байна гэд ингэж хараад аав ээжтэйгээ тэр хэлээрээ ярьдаг. Өөрөө бүр ингээд төрөөд өөрийнхөө хэлийг өөрөө бий болгоод ингээд гэр бүлтэй ингээд найз нөхдөд ингээд тэ орчин торонд байгаа да тий аав гэж аавыгаа дуусахад одоо магадгүй ингэж дууддаг ч байсан юм ч юм уу тий. Тэгэл ингэж дууддаг. Эсвэл одоо том гизээтэй байвал ингээд ах ирж гэн гэл ингээд тий ирж гэн тэр тэгсэн гэд ингээд ахын хүрээнийхээ гэр бүлд байгаа нөхцөл байдлыг ажиглан хараад харааныхаа мэдрэмжээр харж тэр сонсохгүй ч гэсэн тэр хараагаараа хүн ингээд нөгөө юм ам нь хөдлөө яриад хахаар өөрөө ингээд ам нь хөдлөө яриад байна ингээд ерөнхийдөө ингээд бага насандаа энэ нөгөө хүүхдийн дохионы хэл буюу baby language гэдэг дохионы sign language гэдэг юм хүүхдийн юм хэлүүдийг өөртөө ингэж бий болгоод тэгээд явцын одоо манайх чинь 186 дугаар цэцэрлэг байна 29 дугаар сургууль байна тэнд орж ирээд ингээд түгээмэл хэрэглэгддэг одоо юмнуудыг одоо дохионуудыг сурж эхэлдэг сургууль. Тэгээд ерөнхийдөө сонсголгүй хүмүүс хэр олон нэгдэж уулзсан тэр чинээгээр өөрсдийнхөө нөгөө дохионуудыг те хоорондоо ингээ яраад ингээ түгээмэл хэрэглэгддэг байн харагдах дохионууд. Манайх ер нь бол энэ дохионы хэлний ном хэвлэлтэй айгүй бага номтой шүү. Ер нь Монгол улс яг энэ түгээн дэлгэрүүлэх гэдэг юм айгүй тийм бага. Одоо харин сүүлийн жилүүдэд ерөнхийдөө дохионы хэлнийг одоо ингээд түгээн дэлгэрүүлж जैन. Тэгээд түрүүн чинь сургалт хийдэг та гэж асууж ирсэн тий. Маш олон хүн надаас ингээд сургалт авъя гэж хүсдэг. Би өөрөө сэргээн засалт сургалт үйлдвэрлэлийн төвийн мэрэгжлийн уур чадвар олгох сургуулийн дохионы хэлний хэлмэрч орчуулах судлаач агш гэж явдаг байхгүй юу. Тэгээ эннийхэн хүрээнд манайх төрийн байгууллага эннийхэн хүрээнд одоо төрийн одоо манай нийгмийн хамгааллын, нийгмийн халамжийн, нийгмийн даатгалын ингээ бусад байгууллагуудад яг энэ дохионы хэлний анхан шатны дохионуудыг одоо заах чиг үүрэгтэй. Эннийхэн хүрээнд манад сургуульд сонсголгүй нэг багш оюун цэцэг багш бас дохионы хэлний багш саран чимэг гэдэг би гэдэг ингээ бид гур ажилладаг. Ингээ бид нар бол ингээ хүсэлт тавьсан байгууллагуудад одоо ингээд байгууллагуудын хамтын ажиллагааны хүрээнд бол энэ сургалтыг ингээд явуулдаг 24 цагийн 48 цагийн сургалтыг явуулдаг. Мөн манай сонсголгүй боловсрал гэх төрийн бас байгууллага байдаг шүү дээ. Энэ төрийн бас байгууллагаараа дамжуулаад бас дохионы сургалтуудыг ингээ явуулдаг. Ер нь бол энэ дохионы сургалт нөгөө амьд хэл учраас ингээ хоорондоо яг бичилж ингэж хоорондоо ярьж ингэж нүдэрээ чэйжил яг энэ гарчин хаанаас эхлээд хаан дуусаад байгаа царай нь ер нь ямар байх юм те цаасан дээр бичээд ингээ чэйжлээд ингээ давтдаг тийм бол хэл биш. Яг өөртөөгөө ажилдаг, хүнтэй ажилдаг юм зүйл тэгжээс сурдаг. Төрийн байгууллагууд одоо наад захын сурах ёстой газар нь имлэг юм болов уу гэж би ойлголоо. Ягаад гэвэл тэр хүмүүс өвдөн штэ тий. Тэгэхэд одоо яг эмчтэй ингээд наад захын харилцаанд ороход бол аюу хүндрэл үүсгэнэ. Яг ингээ голдонд хэлмэрчилж өгөх хүмүүс байхгүй болвол гихт мэтчлэнгээр дэлгүүрт ороод хаан ч юм битээ ингээл ороод ямар нэгэн нийгмийн харилцаанд орж ил таарна тэр болгонд бас жоохон хүндрэлтэй юм тий.
дохионы хэлний анхан шатны мэдлгүүдийг манай эмч нар, багш нар тэг үүсгэний албан хаагчид те төрийн үүсгэнийхэн болоод ер нь мэдсэн байх хэрэгтэй гэж би бас хувь хүнийхээ үднээс үздэг. Мөн бас би саяхан Солонгост ингээд бас нэг жоохон бага зэрэг судалгааны ажлаар очсон. Тэгээд тэнд яаж исэн гэхээр яг сонсголгүй хүүхэд сурдаг нэг одоо жижигхэн юу байгаа юм л та дүүрэг байгаа юм л та. Яг тэнд байгаа сонсголгүй хүүхдийн сургууль яг хажуу талд нөгөө халамж үйлчлэгнийх нь одоо хилцэн ингээл тойроод байгаа бүх албан байгууллагууд кофе шоп мофын хүртэл ингээ дохионы хэлээр ярьж байсан. Тэгээ би ингээд нөгөө бүр ингээд нэг кофе хажуу талд нь кофе шопт ингээд нэлээд урагдж байгаад орж байгаа шүү дээ. Тэгсэн чинь кофе шопын хүн ингээд нөгөө ингээд дохионы хэлний ном тавьчихсан ингээд бал мал яриад ингээд суужсэн. Би сонирхоод та дохионы хэл сурж байгаа мó гэл тэгэл ингээл нэг сонсголгүй хүүхдүүдээр дамжуулаад ярьсан чинь тий манад орж ирдэг хүмүүсийн те бараг одоо тал хувийн сонсголгүй хүүхдүүд орж ирдэг. Тэгээ энэ хэл байгуу гоё хэлтэй би энийг бас агай сурахыг хүсэж байгаа. Манайх ер нь олвчдгээс сайжруулахын тулд одоо те ингээд сураасаа гэж манай одоо хүмүүс хэлдэг. Би ч гэсэн өөрөө туртаагаа гэх тэр хүн ингээд зүгээр үйлчлэгч нь шүү дээ. Ингээд сураад ижсэн. Тэгээд би хараад яасан сайхан юм бэ гэж бахархаж байсан. Тэгээ ер нь бол эн чинь нөгөө хэл учраас ямар ч хүн энэ хэллийг сурах бол боломжтой шүү дээ тий. Хүн ер нь шинэ хэл сурыг гэж хүмүүс за би англи хэл сурыг, за би японы сурыг, солонгос хэл сурыг гэж тий. Зарим францтал гэж явж байна. Яг үүнтэй адилхан Монгол дохионыхоо хэлийг сурыг гэж байвал үнэхээр гайхамшигтай. Энгийн наад захын хэрэгцээ одоо яг гэр бүлдээ тийм асуудалтай хүмүүс байдаг айлууд хамгийн түрүүнд баг сурдаг байх гэж зүгээр тэр амьдралын шаардлага тийм ингээл тэртээ тэргүй ингээл яг дохионы хэлтэй ингээд тэр хүмүүс чинь одоо холбогдож байгаа шүү дээ. Гэхдээ яг одоо ингэдэг байхгүй би одоо ингээд аав ээж хоёр ирчээлтэй за Бямбагш мэд гэл ингээл ирчээл манад ялангуяа манай сургууль бүр хөдөө орон нутгаас те яг мал дээр байж агаад те эсвэл ингээд одоо аймгийн төмөвдөр байлаач гэсэн ингээд нэг сургууль соёлд явж байгаагүй яг ингээд хар бор амьдралаараа амьдраад ирсэн одоо юу гэдэг ингээл том охтууд залуучууд ирнэ л те тэдэр маань болохоор яг үндсэн нөгөө цөөхөн хідэн дохионы хэлтэй сайн байна уу баяртай тэгээд ингээд нарийн ширээ юм ингээд нөгөө яг ингээд түгээмэл хэрэглэгддэг дохионы хэлнээс биш. Яг өөрийнхөө нөгөө ахын одоо гэртээ ярьдаг хэрэглэгээр үнэхээр хэрэгэлдэг тийм ингээ ирдэг байхгүй манай сургууль дээр. Тэгэл бид нар чинь нөгөө эхлээл авангуудаа за энэ харж байгаа чи ийм дохоо. За энийг бол ширийг одоо ингэж дохион сандлыг ингэж тогтоог. Жишээлбэл энийг ингэдэг нөгөө дохионы багш нар чинь 9 сард хүүхдүүдээ эрэнгүүт нь ингээл ялгаж салгаа. За энэний дохионыг дунд хэмжээний, энэний дохоо ингээд агсын хэмжээ, энэний дохоо бүр ингээ анхан шатны хэмжээнд юм байна. За энэ хүүхдийг нэг ийм болгоё гэдэг 35 үсэг эхнээс нь заагаал ингээл те. Бичиг үсэг зааж л гэсэн 35 үсгээ заагаал тооллын заагаал ингээл одоо юу гэдэг аав ээж ах ихт хамаатан садан гэвэл ингэдгийн те одоо автобусыг ингэн эндээс энэ хүртэл микро явдаг те жишээлбэл хөдөө орон нутгад сурсан хүүхд чинь нөгөө нэг микро гэл ингэхэр юу илээ гэл тэгэхээр чи ингэ зааж өгнө. Тэгээ сүүлийн үед бол нөгөө манай оюутнууд айгүй сайн хурдцтайгаар их айгүй сайн ингээд сурч хөгжиж чадчихээн. Энэ маань бас нөгөө видео кол хийдэг болсон айгүй холбоотой. Утасны компаниуд нөгөө юу яадаг штэ. Видео кол хийх нь одоо сард нь ингээд тийм эргэтэй дугаарууд энэ төр аяух байд. Хоорондоо тэр дугаараа авчаал нөгөө видео колоор яриалтай. Энэ юу гэсэн үг вэ? Яаж байгаа ингээд нөгөө хоорондоо хэдий их ярьж энэ дохионы хэлийг түгээж хүмүүс түгээж өөрсдөө бие биендээ дохионы хэлээ ойлгуулж түгээх тусам тухайн хүний нөгөө ингэж дохионы хэлээ чэйжилж ийм утгатай үг юм байна ингэж байгаа юм байна гэж одоо нэмэгдэх тусам одоо нэг өөрийгөө илэрхийлэх өөрийгөө ойлгох чадвар нь өндөр болдог байхгүй юу. Тийм учраас хөдөө орон нутгад ирж байгаа залуучууд маань аюу хурдан хөгжөөд хурдан байдаг болоо. Өө би хөдөө яг ингэж байсан багш. Одоо би буцаа хөдөө явах юм бол би энэ чиглэлээр яг можны цэгтэй болох хэрэгтэй юм байна. Би ингээ ойдлын цэгтэй болъё. Тэ би ерөнхийдөө ингэж амьдрий гэж бодож байгаа гэд. Тэгэл манай сургууль дээр аюу гой өдрөг хөхтэй тийм амьдрал ингээ бүр ингээ шинээр ингээ орж байгаа. Тэ бүр ингээ мэдэгддэг байхгүй юу бүр ингээ өөрчлөгдөөд одоо тий би нэр яг би чи хүн байсан юм байна шүү дээ. Зарим нь бүр оо багш би өөртөө ингэж бодоагүй тий юм ийм байдаг гэж бодоагүй гал баярлаа гэд айгүйх олон шавнар маань тэгж хэлдэг. Тэгээд амьдрал нь дандаа сайн сайхан байгаа бүх шавнар маань тэрэнд айгүй баяртай байдаг шүү дээ. Таныг бол гадуур хүмүүс маш их таньдаг уу? Үгүй шүү дээ. Бямбагч ус их даруух юм. Үгүй би зүгээр савныг анзаа нэг яадаг шүү дээ.
хийх эсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал Лорос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Лорос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Би одоо таныг ямар сэдвээр хөтлөхөд байна вэ гэвэл дохиотой ер нь та яаж холбогдсон бэ гэдэг асуулт руу орж ил тарах гэдэг л да. Таны үндсэн мэргэжил юу юм бэ? Яг миний бол үндсэн мэргэжил бол би аялын технологич мэргэжилтэй хүн. Гэхдээ би яг энэ чиглэлээр болон гэртээ ингээл хоббирол ингээл юм хумаяал хүүхд мөхтийнхаа юм хийгээл ингээл ерөнхийдөө эндээ аягүй илүү дуртай. Энүүгээр ажиллаж байгаагүй. Гэхдээ манай оюутан ингээ найс нар манай аягүй хүүе, сайн уу чи юу чи гэл ер нь зургатаар хараад байгаа шүү гэл тэгдэг. Тэгээд ерөнхийдөө ер нь бол би яг нийгмийн хүрээнд илүү их ажилласан. Тэгээд түрүү нөгөө нэг дохионы хэлийг би миний амьдралын төгсдөг гайхамшигтай. Би бас тодорхой хэмжээнд судалсан. Гэхдээ юу гэж 100% судалж чадахгүй. Ямар ч байсан нэг юм гоё хивс ойдог, макера ороолтой ойдог тийм залуучуудтай анх бүр ингээд жоохон бахта танилцаад тэгээд дохионы хэллийг та тэр орчинд өөрөө сурсан юм байлээ л дээ. Тэгээ би ямар мэрэгчлээ байж байгаа дийшээ ингээд хайрлаад урлаад орцсон болоо. Тэгээд амьдралынх нь одоо өнөөдөр баг ингээд ихэнх хэсэг нь яг энэ хэлтэй холбоотой болчихжээ л гэж харж байлаа. Би нөгөө оюутан байхдаа яг энэ аялын технологичороо сурж байхдаа манай нөгөө сургуулийн нэг давхарт сонсголгүй залуучууд ингээд яг гар урлын гүнжээ хичээ одоо хөдөлмөрийн батгах гүнжээ хичээ юм дээр байжсэн. Тэгээ би тэр залуучуудыг харчаад дохиогоор гайхаад ямар хүмүүс ингээл тохиогоораад ингээд би айгу тийм өөрөө айгу тийм сониуч хөвт байхгүй сониуч юм энэ юу болоо яагаад байгаа яаж ингээд нэг ивийг олчихов гээл те би өөрөө тийм юм байхгүй тэгэл ингээд харчаад энэ яагаад ингээд байгаа юм бол гэ тэднэртэй айгу ингээд ойртол айгу хурдан хүнтэй танилцдаг бас ингээд айгу хурдан танилцаад өө тийм юм сонсголгүй та нар хаан цуглдیں۔ Ингээд би бүр ингээд гайхаад тэгэл яг тэр хөвгтүүдийг дагаад хамгийн анхны тэр нөгөө христийн сүмд ингээд те очиод ингээл яг тэр хүүхдүүдэд туслах юмсан гэсэн зүгээр чин хүсэл надад байсан. Тэгээд гэртээ гүйж ирэл аав ээжтэй би юм сонсголгүй хүүхдүүд танилцаад эдгэрстэй ярьдгүй юм байлаа ингээ гараараа ярддаг. Тэгээ ингэдэм байлээ гээл тэгэл манай аав ээж хоёр ч өөр бас айгүй тийм инженер багш манай аав ээж маань эмч хүн байхгүй. Тэгэл ер нь бол манахаар ингээл хүмүүс орж ирэл гараад тусцаавал гараа явдаг. Тэгээд нөгөө жоохон хөтлөхөөр эхлээл ингээ айгу дуртай. Сүүлдээ томрох тусмаа нөгөө өсвөр насны үед ирэл өө ямар ядаргаатай наа хаалгуудад чойжлоо чи. Игээ зүг хин ч хамаагүй чөлөөтэй орж ирэл доктороо ингээл те манай ээжийг доктор гэх хүмүүс манай байрныхаа гэдэг доктороо туслаа ээлгий ингээл юу те нөгөө даралтаа үзүүлэгээл ороод ирэн зэ. Манай ээж түргэний эмч хүн бараг л өрхийн эмч гэл ажилладаг. Тэгээд өрөөсөө манай тэр байрныхан бүр ингээл ингэрдсэн хин ч хамаагүй ороод юм шүн мөн орой ч хамаагүй ингээл хаалгануудаа сандраал хүүхдэд төврөл ороод ирэн тэгэл ээж ингээл аав маа гэдэг чинь ингээл өрдөөсөө ингээл за одоо тэглээ инглээ гэл ингээл явдаг. Тэгэл эхлээл тэрэнд навсаас нөгөө томроод ирэх тусмаа нөгөө ингээл хаалга хин ч хамаагүй орж ирэл ингээ манадтай бараг тэгэл манай аав ч нөгөө инженер багш хүн байсан учраас ингээл шавнар мавнар нь ингээл хөдөө мөдөнөөс ирээлтэй ингээл тус манай ээж ингээл гудс оёол нэг хүүхд ирлээ өө яанаас та тэр шавны ирчиж өө хөөх юм нөгөө манай авч нөгөө уул уурхай нөгөө автын инженер хүн байхгүй юу. Тэгэл нөгөө өөрөө юу яадаг хичээл заадаг. Тэгэл дандаа хөдөө орнотгийн нөгөө автын хүмүүс. Тэгэл нэг хүн ирэхээр ингээл гуц муц хүнжид ойж өгөөл нөгөөтг нэг наатаа боогоо аваад яв гэл бүр тийм. Тэгэл өрдөөсөө ингээл тэрийн нөгөө хараад өсцөндөөч тэр юм уу тэгээ ерөнхийдөө ингээд хүнд туслах юмсан гэсэн тийм сэтгэл хүнд ингээд үлдчихдэг юм байлаа ер нь нэг тийм учраас яг тэр маань хөтлөөд би сонсголгүй хүмүүстэй айгүйх ойрхон найзал нөхөрж ихшилсэн. Миний хань сонсголгүй залуу байсан. Айггүй сайхан залуу. Тэгээд манай хүн чинь бас амар тийм урлаг спортын авиастай заяа. Тэгэл би нөгөө ханиад дагаад битээр ингээд хоёлаа ингээл би сонсож байгаа шүү дээ. Тэгэл хоёлаа чи ингээл тохиогоор хараад нөгөө юм уу тоглол сагс макс болол тоглол энэ дэнд очиод юм үзэл хүн одоо тэгж хөгжмийг одоо тэгж яаж би бол мэдэхгүй шүү дээ. Ингээд битгаар ингээд нөгөө одоо энэ дуурийн театрт байхгүй юу? Ингээд найз нартайгаа хамт ингээл дөнгөж өрхөд найзал эхэлж байгаа юм чи би нөгөө манай хүмүүн ингээл танилцсан. Тэгэл би тэд чи нөгөө нэг 5 охид чи нийлээл манай хүмүүнийг дуудаал ингээд концерт юу үзэж байгаа байхгүй. Тэгэл төгөлдөр хурнастай ингэж ингээд би өөрөө сонсоод байгаа нөгөө ингээд
бүр ингээд сонсож энийг би одоо яаж сонсох уу гэлтэй хандаа яаж тайлбар гэлтэй ингэж яанастай бүр хамгийн жижигхэн бүр их чичээ ураа гарах юмстай ингэж ингээд айгу тэгсэн чинь манай хэд ингээд хүмүүс харуул гайхаад би тэр хүн харж байгаа надад сонирм шиг байгаа юм. Ер нь аль би өөрөө дуу хуурд айгу дуртай бас айгу дуртай шүү. Мэдгэлтэй. Тэгээд амар тэр соёл тэр урлаг гэдэг чинь бас айгу гайхамшигтай шүү. Хүний одоо нөгөө ингээд бас ямар ч хүнд байдаг тийм хэл багхгүй гэж би өөрөө боддоо шүү. Тэгэл явж ирсэн. Тэрнээс хойш ерөнхийдөө яг энэ дохионд дурлаж энэ дохионд ингэж 100% ингэж бүр ингэ ихтгэл эргэлт буцалтгүйгээр ороход одоо миний хань маш их нөлөөсөн. Тэр хүний бас айгу тийм одоо юу гэдэнтэй үүрэг даалгаварч гэх шиг миний амьдрал үлдсэн юм шиг байдаг шүү дээ. Их өөрхөө. Тэгээд одоо яг дуу руу орох ёстой байх л да. Сарын өмнө та Монгол Улсын гавьяачууд чинь Болдоотрын тоглолтын дээр хамгийн сүүлд одоо тайзан дээр гарч бүр үзэгчдийн нөгөө алга дашлтаар дахин гарч ирж ингээд дуу дохсон. Тэгээ тэр тоглолтын нэг онцлог нь бол амьдралдаа анх удаа тоглолт үзэж байгаа хүмүүс тэр хүндэтгэлийн суудал дээр байсан шүү дээ. Тэгээд сонсголгүй хүмүүс маань ингээд дохиогоо дахиулъя гэж ингээл тайзны ард хүсэлт ирээл айгүй тийм юм сэтгэл догтлуулсан сонин ийм гоё мөч байсан. Яг тийм нөгөө тайсны ард ингээд дөнгөж ирж байгаа шүү дээ. Тэр чинь би нэг дуул дохинол гэж намайг урьж байгаа шүү дээ. Тэгээд за тэгээ гээл те. Тийм урилга байвал айгу дуртай хүлээж. Тэгээ тэгсэн чинь ингээд нөгөө сонсголгүй хамгийн гол нь сонсголгүй иргэд ингээд ирнэ Бямбадэлгэр гэх юм би айгу баярсан байхгүй юу. Сая ард орсон чинь энэ дээрээс мессеж маш их ирж байна. Та дахиж гарч ирж дохиоч ээ. Тэгээ бид нар ярилцж байгаа итгэл юм шүү дээ гэдэг дуу. Дохиор боллоо. Багш замаа баярлаа. Бямбадэлгэр. Одмын холоос чигийгүү ямбайдаа ургах наран шиг туяарсан уйруухан хайрамд чимби үргэлж мөнхийн гэрэлтэж явна би. Би бас ингэж бодохдоо ер нь урд нь бас нөгөө дуучин ариуна нүүби илч дуучин болохдоо бүтэн 2 захын концертыг ингээд бит хоёр хоёулаа хамт би ингээд тайзныхаа буланд ингээд бүх дууг юм дахиад дуучин ариунда яг ингээд нөгөө тоглолтоо хийжсэн байхгүй юу. Тэр бол бүр Монголд бүр анх удаага тийм болчихсон. Тэр үед одоогийн шиг ийм сошиал хөгжөөгүй цөөхөн хідэн сонсголгүй хүмүүс ирсэн. Тэгээ нөгөө сонсголгүй хүмүүсээ ингээд хүүхдүүд жоохон хүүхдүүд аваад ээж аав нар ирсэн бүр ингээд мэлэмрээд бүр гайхаад гэ нөгөө сонсголгүй хүүхдүүд чи ингээл яг ингээл хүүх ийм дуу энэ хүн ингэж дуулаад исэн юм байна гэнгээ дараа нь тэрний дараа ингээд маш олон эцэг эхчүүд ирээд Бямбадэлгэр танд баярлалаа. Би хүүхдээ хизээчтэй ингэж нэ дуу хөгжмийг ингэж бүр нүдэн асаж хүлээж авна гэж би бодоогүй гэж тэгж байгаа байхгүй. Би өөрөөс тэгж бодоогүй. Яагаад гэвэл би ариун нагийн дунд дуртай. Тэгээ ариун нахтай шүү бас найзтай амар хөөрхөн шүү манай ариун наш. Тэгэл яг ингээ ийм юм дуудуулж байгаа ингэж байгаа шүү тэгж байгаа шүү бүх юм надаа бол. Тэгээ би нөгөө дуунуудыг ингээл нөгөө гарахаас өмнө бүгд өгнүүдийг уншаал те. За энэ дээр нэг юм байна. Яг яавал хэлвэл энэ цаад утга нь юу илээ гэл ингээд би бас ингээд хүнд хүргэж юмсан ингээ бодож байгаа учраас ингээ уншиж байгаа байхгүй. Тэгэл бит хоёр тэр тоглолт дууссан. Тэрний дараа тийм болсон. Тэгээ саяхан тэр манай Болдоотрын дуун дээр бүр ингээд сонсголгүй хүмүүс бүр 50-60-аар ирсэн. Бүр хүндэтгэлийн суудал дээр сууц. Энэ бол анх удаа байхгүй бас ингээд тий. Тэр хүмүүст бүр зориулаад тэгээд яг манай тэр Болдоотрын дүүн гэх эмэгтэй байсан. Тэгээд бүр ирээдтэй ингээд
над дээрээ дөнгөж ингээд эмнэлгээсээ бүр яруу сандруу ирсэн байхгүй тэр охин. Тэнгүүтээ бүр миний гараг бараад баярлаа. Та ингээд дамжуулаараа миний ах ийм гоё дуу те ингээд би одоо бүр ингээд огшоод ингээд юм хэлж чадахгүй байна гэл те. Тэгэл бас манай сонсголгүй хүмүүс ардаас ингээд баахан комментээр бичээл те. Сим тэгвэл дууныхаа юуг хэлж байгаа сим симх ингээд дууг ингээд та тохих уу одоо тэгснэ нөгөө хунгийн юу лээ хун цагаан хайрыг дууг ингээд дохиод өгөөч юм өгөөч гэдэг ингээд баахан коммент ирээд байдаг би нөгөөтгийг яахгүй болоход манай тэр хүмүүс бүр ингээд огшоод ингээд байж би дөнгөж 7 цагт эхэлж байгаа шүү дээ тэгэл дунд нь гэсэн учраас тэгээд ирсэн чинь 7 цагаас л хойш ингээд та ирж гинүү энэ эхэлчлээ шүү дээ гэдэг над руу бүр мессеж яваад байгаа байхгүй тэгэл манай сонсголгүй өрөөд ийм гоё тий урлагт хайртай одоо яг бусдын адилуугаар ингээд харагдаж байгаа үстэй. Надад нэг ийм хоёр жишээ байдаг байхгүй юу. Өнгөрсөн 100 бид нар найзуудаараа Булган аймгийн сайхан суманд зүгээр ингээд дотоодын гэр бүлийн аялал хийгээ очлоо л да. Тэгсэн чинь тэнд 4 хүүхэдтэй 4 хүүхэд нь дөрүүлээ зүв зүгээр одоо хэл ярианы ямар ч согоогүй одоо хэвийн хүүхдүүд төрүүлсэн сонсголгүй одоо хэлгүй тийм аав байсан малчин. Тэр залуу бид нартай хамт бүжгэлсэн. Бид нар нөгөө манай телевиз ингээд дохионы хэлмэрчтэй энтер гэл нөгөөдөгтэй чи ингээд бас дохиогоор өөртөө бас өөрсдийнхөө юмдээ тодорхой ойлголцож байгаа байхгүй юу. Тэгээ ингээд дуу тавиад бүжгэлсэн байхгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө сонсохгүй байж бид нартай яг адилхан ингээд хөдөлгөөг бүжиглээд тэгээ би бас ийм мэдрэмжэд юм байна да гэ нэг нь нөгөөх нь болохоор ямар арга хэмжээндэр үлээ сонсголгүй охин Монгол бүжгэлсэн байхгүй биелгээ хийсэн. Тэгээд ямар мундаг юм бэ одоо тий дотоодын нэг юм бас нэг юм сэтгэхүүн одоо цаадлын нэг юм байна да гэж харж ирсэн. Зүгээр л нэг юм хандлагын л хаалт байгаа байхгүй юу. Тэгэхээр би нөгөө хүмүүст ингэж уриалаад байгаа зүгээр сайн байна уу тийм ээ баярлалаа тийм ээ уучлаарай хайртай шүү тий тэгэл амжилт хүсэж идэв үү баяртай гэлтэй. Иймэрхүү энгийн эерэг хандлага түгээсэн, бие биенээ хайрлаж дэмжсэн те ийм гоё одоо хандлагыг сураач. Энэ 5хан тохиог та бүхэн сураач те хинтээ чамаагүй тааралдаад те магадгүй зүгээр сонсголтой найзад хоорондоо тааралдаад өө найзаа баярлаа гэж хэлэх чинь бас ингээд нэг арай өөр мэдрэмжийг төрүүлээд эргээд энэ нийгэмд нэрээ бидний дунд нэг юм хэсэг бүлэг хэлний цөөнх байгаа шүү тий. Яг хөгжлийн бэрхшээлтэй гэдгээс илүүтэйгээр одоо хэлний цөөнх хэсэг бүлэг иргэд байгаа шүү гэдгийг бас ингэж харж анзаарч бас дэмдэмдээ дээсэрчэндээ би бинийгээ харж хайрлаж явж байгаасаа гэж хүсдэг. Баярлалаа. Тэгэд би танд бас шалгуулчих уу. 2020 онд хүн болгоны сурах ёстой 5 дохионы хэлний юм челленж эхлүүлсэн байсан. Тэгэд би таны нэвтрүүлэгтээ урьдчаас сурсан. Баярлалаа. Сайн байна уу? Баярлалаа. Хайртай шүү. Уучлаарай. Баяртай. Баяр хүргэе. Сайн байна уу гэдэгтээ гараа эндээс болох нэг гараараа сайн байна уу гэдэг тухайн хүн рүүгээ. Гайхамшигтай байлаа. Юу лээ? Бас нэг хэдэн үг сурах тийм сайхан байлаа гэдэг утга юм шиг байгаа юм те. Баярлалаа шүү. Бас таны челленж надад бас нөлөөлсөн гэ. Тэгээд Бямбагч маань дуунд дуртай гэж түрүү хэлсэн шүү дээ. Та дуугаа дуулахдаа давхар бүжгэлдэг. Тэгээд тэр аялгыг бас давхар ингээд биеийнхаа хөдөлгөөнөөр дамжуулд. Ер нь тэгээд ингээд Бямбагчийн ингээд нөгөө нэг одоо орчуулсан дуунуудыг ингээд харахаар нэг бол цоглог, нэг бол дандаа юм гэрэл гэгээтэй тийм дуу сэдвийг сонгоод ах шиг байгаа юм. Гэхдээ ер нь хүмүүсийн өөрсдийнхэн цаанаас нь тарж байгаа юм л тэр. Тэгээс би нөгөө ингэж дуу сонгохоосоо илүү хүмүүсийн хүсэлт тэгээд тухайн үйл ажиллагааны одоо хөтөлбөр журмыг л дагана. Тэрнээс биш би энийг хийхгүй энэ бол яг ялангуяа хэлмэрч буюу төрийн үйлчлэгэнд ажиллаж байгаа ажилчдын ёсцоо баха. Тийм учраас хүн за энийг хийгээрэй гэвэл заа гэл тэр юм хийдэг.
хийх эсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал доороос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Доороос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Дохионы хил гэдэг юм зайлшгүй байх ёстой гэдгийг одоо сүүлийн жилүүдэд ер нь газрууд аягүй тийм анхаарал эхэлсэн байна. Жишээлбэл манай С1 телевиз гэхэд өнгөрсөн 19 оны 3 сараас ингээл та бүхнээр дамжуулаад 2-2 дохионы хэлмэрчийг мэдээндээ ажиллуулж байна те. Монгол улсад одоо үндэсний олон нийтийн телевиз маань анхлын эхэлсэн. Та бас хүүхэд байхдаа тэнд ажиллаа. Дараа нь 98 оноос эхлээд Игэл телевизийн томч хөтөлбөр дээр бас тасралтгүй 7 хоногийн таймыг тасралтгүй. Тэгээд одоо үндэсний телевиз цагийн хүрдийн нүүр царай давхар бас нэг телевизийн урлагийн хүн болчиход байна шүү дээ тий нүүр царай. Баярлаа. Ер нь бол энэ нэг мэдээллийг ин хүртээмжтэй явуулах тий энэ бол хамгийн чухал зүйл байхгүй юу? Тэр дундаа нөгөө мэдээллийн хөтөлбөр бусад хөтөлбөрийг тохионы хэлээр явуулна гэдэг чинь эргээд энэ сонсголгүй иргэдийг хэр их мэдээлэлээр хангаж өгөн тэдний чинээгээрээ сонсголгүй хүмүүсийг маань бидэнтэй зэрэгцэх нөгөө тэгш боломжийг бид нар олгож байгаа байхгүй. Гэтэл чи чимээгүй чихээ дараа байж. Тэ энд би их заагаад хилээд өгчий. Тэгээд та хоёр уралд ямар байна? Аимшигтайгаа яг үүнтэй адилхан та сонсголгүй байх нь хамаагүй. Яг энэ хүний сонсож байгааг би чамд хэлж өгнө. Тэ орчуулж өгнө. Тэгэхээр та хоёр зэрэг уралд. Чиний бодож байгаа тэ та хоёрын одоо ойлголттой шүү дээ. Тэгэхээр яг энэ тэгш боломж, тэгш ирэх одоо нэг гараанаас хөдлөнө гэдэг чинь айгүй одоо хүн төрөлхтний нийгмийн үед айгүй чухал. Тэгээд тэрэн дээр нөгөө хүмүүс хичээн шүү дээ. Би чивтер хоёулаа адилхан юм сурсан, адилхан сонссон. Хин нь илүү сайн хиймээр байна, хин нь илүү сайн өшөж хөгдөж байна, хин нь илүү сайн одоо бүтээл хандж байна. Тухайн хүнийхээ маневраар ингээ авчдаг шүү дээ. Тэгэхээр энэ тэгш боломжийг олох нь маш чухал. Нэг гараанаас зэрэг хэлэх нь их чухал тий гэж үздэг шүү дээ. Та хүүхэд байхдаа яг өнөөдрийн яг энэ одоо холбогдож ажиллаж байгаа нийгмийн ажлынхаа талаар ер нь төсөөлөл байсан уу эсвэл тис өөр мөрөөдөлтэй байсан уу? Үгүй би хүүхэд байхдаа бүр жүжигчин болох гэж боддог. Ер нь 10 жил мөрд байхдаа тэгэл ер нь ингээл нөгөө хүмүүс ингээл дуудуулаад ингээл нөгөө би нөгөө төмөр зам манайх хэд төмөр замын театрт нөгөө ингээл дуулангууд авалдаг. Тэгэл бараг л бүх дууланд явж байгаа юм чи. Тэгэл юу яадаг гэсэн шүү дээ. Жүжигчин болох юмсан гэж аяг боддог байсан. Тэгээд яг би нөгөө яагаад энэ асуултыг асуусан бэ гэхээр нөгөө таны нүүрний мимик бүр ингээд яг ингээд одоо яг нөгөө тохиотойгоо хавцалцдаг байхгүй нүд амны эргэлт энтер гээл те. Тэнгүү тохионы олон хэлмэрчд байдаг л да. Бүгдээрээ яг тийм хувирал үзүүлдэггүй юм шиг санагдаад байдیں۔ Гүг бүгдээрээ үзүүлж байгаа гэж бод. Ер нь бол тохионы хэл чи өөрөө айгүй сэтгэл хөдлөлтэй. Олон зүйл ингээд нөгөө нэгдэжээж те. Ганцхан энэ гараа хөдлөхөөс гадна энэ гар хөдлөн дээрээс нь нүүрний мимик одоо ярьж байгаа зүйлүүдийг яг ингэж утгачлан буулгана гэдэг бас их олон зүйл байдаг. Энэ болгоныг бид нар сонсголгүй хүмүүсээс сурдаг. Одоо манай Монгол улстай ийм сургууль нь алга байна. Одоо мэрэгсэн энэ багш нар нь алга байна те. Тохионы хэлний багш тэл тохионы хэлний хэлмэрч орчуулагч гэсэн мэрэгжлийн индекс центр гэдэг ингээл айгүй олон зүйл одоо учир тусгалаа бид нар хөгжөөд лээ шүү дээ. Яваад л байгаа. Тэгээ ийм зүйлүүд нь ер нь байхгүй байгаа. Гэхдээ хамгийн номер 1 багш болов сонсголгүй иргэд өөрсдөө сонсголгүй иргэдээс бид нар суралцдаг. Гэхдээ энэ хэлийг бид нар ямар нэгэн байдлаар өмчилж өөрийн болохоос илүү бусдад түгээх нь их чухал байх гэж боддог. Нөгөө нүүрний мимик талдаа хүн болгоны авьяас өөр. Зарим нөгөө англи хэл дээр юм дикт сайтай тий. Зарим хүмүүс нэг дикцэн сул хэрнээ айгүй сайн нөгөө үгийн сан ихтэй тэрийгээ сонгож ярьдаг. Зарим нь сайн бичгийн хэлтэй ч гэдэг юм уу те. Яг үүнтэй адилхан тохионы хэлийг сонсоод орчуулах те. Дээрээс нь тохионы хэлний явж байгааг ингээд voice нөгөө дуу хоолойд буулгах те. Одоо тохионы хэл ярьж байгааг одоо ярих. Тэрийг одоо хөврүүлж орчуулах те. Синхроны орчуулга одоо дуу хоолойгоор орчуулах те. Хүний дуу хоолойгоор ярьж байгаа үгийг тохионы хэлээр орчуулах гэдэг. Энд чинь нөгөө нэг яг хэл шинжилгээ маш том
философийн юу дотор явж байгаа штэ. Тэгээ тийм болохоор хүн болгон өөр өөрийнхөө чадварын хэмжээнд ингэж нөгөө явдаг. Зарим хүмүүс тийм одоо би болохоор нөгөө хүмүүс илүү тэгдэлтэй нөгөө урлагийн одоо талдаа илүү чадвартай гэж ярьдаг. Яг тийм урлаг уран сайхны зүйлийг ингэж нөгөө өөрөө бас сэтгэл хөдлөлттэй хүн шүү дээ. Би ер нь олвол тэгэхээр нөгөө тэрийгээ ингэж буулгаж аваад нэрэж тийм юм уу гэж нөгөөдгөө амлуулах гал хичээгэлтэй ингээд өөрийнхөө ойлгосноор ингэх гээл те. Зарим хүн манай хэлмэрч нар маань бас их мундаг хүмүүс байгаа шүү дээ. Айгүй сайн нөгөө сургалтын одоо арга зүг маш сайн явдаг ч юм уу гэдэг. Хүн болгон өөр өөрийн гэсэн авиас өөр өөрийн гэсэн тийм бол юунууд байгаа, чадварууд бол байгаа. Тэр болгон дээр нөгөө хүлээж авж байгаа нийгэм хүлээж авж байгаа хүмүүсийн ойлголт бас айгүй чухал. Нөгөө хүмүүс за яг нөгөө хоолоогоор бас ингэдэг. За энэ хүний хоолойг ингээд 8 наснаас 80 нас тэг 8-аас 80 нас хүртэлх хүмүүс тэр хүний хоолойг сонсоод ямар ч одоо нэг юугүйгээр те төртөх юмгүйгээр ингээд сонсоод байх боломжтой тийм хоолой байдаг шүү дээ. Яг үүнтэй адилхан бид нэр ингээд суралцаал яваад байгаа байхгүй яг нэг сонсголгүй хүмүүст одоо аль нь ингээд илүү миний тохио болж гинөө болохгүй байна гэдэг. Би маш олон найз нараасаа ингээд те одоо хийсэн мэдээ зэдэ гараад дуусны дараа ийм мэдээ явсан чи ойлгосноо. Би ингэж тохисон болж ирсэн үү энэ болохгүй байсан энэ дээр тохио байхгүй ямар нэгэн шинэ тохио гарсан уу гэл те шинэ тохио гарсан уу энийг юу гэдэг энийг ингэдэг болсон юм уу гэл ингээд байнга ингээд суралцаа явж удаа байхгүй юу. Хамгийн сүүлд гэхэд эрүүл мэндийн яамнаас коронавирусын талаарх одоо сэрэмжлүүлэг мэдээлэл хийхэд бол хэвлэлийн багварлан анхудаа бас дохионы хэлмэрчтэй байхыг харлаа. Тэр сайхан байна. За тэгээ мэдээллийн хөтөлбөрүүд маань нэг нэгээрээ дохионы хэлмэрчтэй болж эхэлж байна. Дээрээс нь одоо таны хэлдгээр нэг урлаг талдаа гэдэг шиг дуучид маань бас одоо энэ хүмүүстэйгээ холбоо харилцаа тогтоох өөрийнхөө уран бүтээлийг цөөхөн ч гэсэн тэр бүлэг рүү хүрэхийг хүсэж байгаа нь их сайхан юм тий. Яг үнэ. Тэгээ тэр нь яг сая нийтлэл дээр юу яасан гэхээр нөгөө дуучин нөгөө төмөр хуйгаан хүү яг ингэж байгаа байхгүй юу. Би ингэж тэгээ миний аавын дуунд бүх хүн дуртай. Бүр ингээд хүмүүс шимцэж сонсдог штэ. Дуунтай би тэгээд бүх хүн сонсгомоор байна. Яг энэ дунд сонсголгүй хүмүүс яг үлдээд байна. Бямбагч та миний аавын дуунаас нөгөө ухаарж амьдрах хорвоог ингээд тэ орчуулад өгөөч гэдэг ингээд санал тавьж байсан. ухаарж амьдрах хорвоог үргэлж амьдарч хэлээд байгаа юм шүү дээ. Зүгээр зургийн студид ингээл зураг авдаг студид ирээл манай нэг 2 3 сонсголгүй найз нар ингээл хамт сонсож байгаа л те. За ийм үгтэй юм байна. Энэ нь яаж орчуулвал зүгээр энэ зүгээр энэ нэг ийм утгатай байна штэ гэл те. Энийн цаад утга нь ийм юм байна. Наад үгээрээ ингэж бууж яана гэл ингэж ярилцаад тэгэл тэрийг зүгээр одоо нэг удаа тохиол тавьцсан. Тэгэл яг юу дуу муу ч бас айгуу тийм сонин штэ нөгөө сонсоод ойлгосон сэтгэл тэр дууны агуулгыг зүгээр үг үгээр нь орчуулахаас илүүтэйгээр тэр дууг агуулгаар нь ер нь юмыг ингэж гаргана гэдэг чинь бас хэцүү. Ер нь манай хэлмэрч нар айгу хүнд ажилддаг шүү дээ. Тэглгүй яхаа. Угаасаа тийм болохоор ч олон улсын дүрэн байд юм билээ шүү дээ. 20 минут тохиод амрах хэрэгтэй гэдэг. Би таныг бас энэ удаа нэвтрүүлгийн багийнхны хүсэлтээр халуун илгэн нутаг дууг тохиож өгөөч гэсэн хүсэл тавьж ийн болохоосоо Баян миний дүрс гараад хийж. Байс хийж байгаад юу яа. Ийшээ хамаа. Уг нь юу илээ одоо сонсогдож байна уу? Иллэг зүрхнээс уяатай гэж явах бах та тий. Зинглийн хав
모든 모든 도강에도 멍크살디고 등이 쉐네 모든 모든 도강에도 멍크살디고 등이 쉐네. Баярлалаа. Гэртээ. Маш их баярлалаа танд. За тэгээд гинт яаж байгаа болохоор хамтраад харин тэглгүй яг уучлаарай бас нөгөө түрүүн та ярьсан шүү дээ Ариунагийн дуунуудын үгийг хараад тэгээд ямар ч дууга төрүүлж харж агаад бас бэлдэх ёстой байх л да. Тэгээд нөгөө халуун илгэн нутаг гэж дууг одоо танаар тохиулж тайзан дээрээ бас мөнхөлж авч үлдээ гэж үнэхээр хүссэн юм аа. Тэгээд алганы хэд өргөцсөн зочин болгон дахин давтагдчихгүй юм хүмүүс байдаг. Тэгээд бид өргөцсөн зочин болгоноос асуудаг одоо уламжлалт асуулт байдیں۔ Таны энэ амьдралд баримталдаг, ажил дээрээ баримталдаг зарчим юу байдаг вэ? Ер нь бол болж өгвөл хийж байгаа юмаа хамгийн сайнараа хийх юмсан тий. Надаас сайн хийх хүн зөндөө байгаа. Ер нь бол зөндөө гарч ирнэ тий. Гэхдээ яг би өөрийнхөө орон зайд өөрийнхөө хийж байгаа ямар ч ажлыг хамгийн сайнараа хийхийг хичээх хэрэгтэй гэж үздэг. Таны дахин давтагдчихгүй байдал бусдаас ялгарх онцлог юу вэ? Тэгэхгүй манай ер нь бол бүгдээрээ л адилхан шүү дээ тий. Бүх хүмүүс ер нь дахин давтагшгүй байдал гэхээр хүн болгон угаасаа цор ганц гэдгээрээ давтагдахгүй байх. Тэгээд яг над шиг магадгүй ийм бас яг хүн дахин давтагдаж яг копирайт шиг тий бүр ингээд Канадаас гарч ирэхгүй байх. Гэхдээ л ер нь бол хүн болгон адилхан чиний хүсэж байгааг би хүсэж байгаа, чиний мэдэрч байгааг би мэдэрч байгаа тий. Чиний ойлгох одоо үеийг бас би ч гэсэн ойлж үзсэн, чиний инех үеийг би ч гэсэн инээж жаргаж үзсэн тий. Тийм болохоор хүн болгон адилхан шүү. Тийм учраас хин нэг энийг одоо харахтаа за энэ маань ингэсэн байлгүй дээ гэж яг тэр хүний өмнөөс бас хаяач гэсэн бодож үзэж байгаарэ гэж хүсэж байна. Тэгэхээр сайхан санаачлаг байна. Баярлалаа. За баярлалаа. Ингээд өнөөдөр бас манай нэвтрүүлэг цаг зав гаргасан танд маш их баярлалаа. Таны болон мянган тэр сонсголгүй хүмүүсийн хүсэж байгаа шиг нийгэм маань одоо нэг хавтгай дэлхий дээр бид нэр амьдарч байгаа гэдгээ хүн бүр ухаараасай. За тэдгээр хүмүүсийн хүн бүр хүндэлдэг гол нь ингээд эгэлж ирэн ойлголцдог байгаасаа гэж хүсэж байна. Би бас одоо сэтгүүлч хүнийхээ хувьд үйлчлэгээний байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийг наад захын одоо 5-аас 10 дохионы хэлийг сураасаа гэдэг ийм уриалгыг нэвтрүүлгээрээ дамжуулан бас уламжлахыг хүсэж байна. Баярлалаа. За ингээд үзэгчдээ өнөөдөр та бүхэнд хүргэсэн алганыхээ ток шоу энэ хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн өнөөдрийн зочин хойморт дохионы хэлний хэлмэрч С.Бямбадэлгэр маань урагдан оролцлоо. Дараагийн алганы хэгээр дахин уулзлаа. Баяртай. Гайхамшигтай байлаа гэдэг байна шүү дээ. Алгаад ч байгаа гэсэн. Энийг үү. За баярлалаа.